Das haben wir zwar noch Newbie, ja, boah, Ben, da liegen Achtmann, Achselrasma, bei dem der Jutwe, da bin ich drüben dort amals durchsung, da hat er Uhr gargach, Chili Tosnitara, Өнөөдөр судалгаа явуулаад ерөн сүүлийн үед ямар өөрчлөлтүүд гарав? Юу хийх одоо миний хуучин туршлага дээр мдэггүй зүйл юу байна вэ гэд архив бичиг хэрэгээ ажилтнаас асуусан чинь миний одоо үдэж байгаа арга барил бол ер нь бол хоцрогдсон байна. Тэгэхээр миний аргын дагуу явах юм бол бас болохгүй юм байна. Тийм учраас би одоо юу болсон бэ талаар тодорхой хэмжээнд ойлголтуудыг өгөөд явъя гэж бодлоо. За тэгэхээр миний өнөөдөр хичээл болвол 5 хэсгээс хичээлч гэжтэй одоо зөвлгөө 5 хэсгээс бүрдэх чинь. За нэгдүгээрх нь болохоор яагаад цаасаар баримт үүдэх ёстой вэ? Энэ чинь цахим ертөнц болчоо юм уу? За энэ талаар орно. За хоёрт нь хэдэн жиллэр тэр цаасан баримт гэдгийг хадгалдаг юм бэ? За 3 дугаарт нь архив хэрхэн баримт одоо баримт бичгийг хүлээлгэж хөөе. Одоо ямар шаардлагыг хангасан баримт бичгийг архив маань хүлээж авдаг юм бэ? Ямар стандарттай байдсан бэ? Тэр стандартт нь юу юу хоригдсан байдсан бэ гэдэг талаар авах юм байна. За 4-т нь болохоор хэрэгцээтэй сайтууд тусламж авахч болох юу байна вэ? Их сурвалжууд юу байна вэ? За 5-т нь одоо өөрийнхөө хөгжлөж байгаа арга барил гэсэн ийм 5 үлгээр орох гэж байна. За ингээд цаг алдалгүйгээр шууд явцгаая. Нэгдүгээр хэсэг нь яагаад цаасаар баримт үүдэх ёстой вэ? За энэ нь болохоор архив албан хэрэг хөтлөлтийн хуулийн 38 дугаар зүйл дээр байна. За энийг хэдүүлээ legal info-гоос орж харъя. За тэр маань хаана байна? Энэ хамгийн эхлээд гаргацсан байгаа. За энд багш шиг юм. Энд байна уу? 38 хаана байна? Эндис 38-ыг хаа. За хуульд өөрөөр 38-ын 1-д хуульд өөрөөр заагаагүй бол цаасан суурьтай баримт бичиг стандартаар тогтоосон баримт бичгийн бүрдлүүдээр баталгааж байна. Хуульд өөрөөр заагаагүй бол гэж байна. За энэ тэгэхээр ямар хууль вэ гэдэг нь бол энд тодорхойгүй байна тий. Тэгэхээр өөр одоо хуульд заагаагүй бол цаасан суурьтай баримт бичиг стандартаар тогтоосон баримт бичиг юм үрлүүлэлээр баталгааж байна. Бид цаасыг бол авч үзнэ л гэсэн санаа байна тий. За хоёрт нь цахим баримт бичиг стандартаар тогтоосон баримт бичгийн бүрдэл тоон гарын үсгээр баталгааж байна. Хэрвээ цахим баримт байх юм бол тоон гарын үсэг заавал хамт тагална гэсэн үг. Цахим баримт бичгийн хувь нь цаасан хувьтай адил хүчинтэй байна. Байх бөгөөд зөрсөн тохиолдолд цаасан хувийг баримтлана. За энэ хуулийн хэлбэр дотор бөгөөд ба буюу гэсэн энэ үгнүүд тус тусдаа дээж үхэн тайлбартай байдаг шүү. Тэгэхээр энийг бас та бүхэн үзээрэй. Энэ юу гэсэн үг юм? Энэ хоёр нөхцөлийг хоёуланг нь хангах юм уу? Эсвэл аль нэг нь хангах юм уу? Гэдэг ийм санаануудыг энэ хуулийн хэлбэр нь бол шал өөр үүдэн шүү. За тэгэхээр би энийг бол яг одоохондоо санахгүй байгаа учраас та бүхэнд яг дэлгэрэнгүй хэлж чадахгүй байна. Харин миний мэдж байгаа зүйл гэвэл энэ бүхэн тусдаа дээж үхэнээс гаргасан тайлбар байдаг. Энийг та бүхэн олж үзээрэй. Бөгөөд гэдэг нь юу гэсэн утгатай юм бэ гэдэг. Бидний ойлгодог монгол хэлнээс шал хуулийн ойлголтууд шал өөр ойлголтууд байдаг шүү. За тэгэхээр миний одоо ойлгож байгаагаар бол хэрвээ цахим баримт бичгийн хувь нь цаасан хувьтай адилхан байх юм бол яах вэ гэхээр цаасан хувь нь илүүд үзнэ гэж байгаа байхгүй юу. За тэгээд цаасан баримт нь хүчингү болсон тохиолдолд цахим хувь нь мөн адил хүчингүүд тооцно гэхээр эндээс ерөнхийдөө ойлголт бол юу гэж авах. Цаасан болон цахим хоёр хэлбэр байна. Тэгвэл цааш нь илүүд үзнэ гэдэг санаа л энд яваад байна. За тэгэхээр яагаад заавал цаасаа баримт үзэх ёстой вэ гэхээр хуулийнхаа үзэл баримтлалын хувьд цааш нь илүү одоо илүү хүчтэй байх нэ хуулиараа. За хоёрдугаарт нь
За би жишээ бүр маш энгийн жишээ те бүр энийг ойлгоход хэцүү. Хуулийн зүгээс хүн болон хуулийг ойлгож чадахгүй шүү дээ. Тэгэхээр хамгийн энгийн жишээ над дээр юу тохиолдсон бэ гэдэг зүйлээсээ жишээ татаж оруулах гэж байна. Захин баримт бол устж болно. Эсвэл өөрчлөлт орж болно. Тэ? Хин нэгэн одоо зориудаар хакердж болно. Гаднаас нөлөөлж болно. Эсвэл вирусдж болно. За тэгэхээр бол захин баримт маань бол маш эрсдэлтэй байга учраас цаасыг илүүд үзэж байна. Хичнээн бүхэн дижитал болоод сайжраад байгаа ч гэсэн өөрийнхөө мэдлэгийн хүчээр эсвэл санамсаргүй байдлаар энэ цахим юм маань устж алга болж магадгүй гэж үзэж байгаа учраас цааснасаа илүү дээрсэл өндөртэй байна гэж үзэж байгаа учраас цаасыг илүүд үзэж байна. За над дээр бол миний одоо 2 жилийн санхүүгийн гүйлгээ хард диск маш шатаад бүрэн устсан байгаа. За энэ үед яасан бэ гэхээр надад цаасан баримт байжсэн учраас цаасан баримт хараад бүгдийг дахиад шивсэн. Миний тэр диск ерөөсө дахид сэргээгүү. Тэгээд азар цаасан баримт байсан учраас бүгдийг дахиж ихнесэн шивээд одоо тэр баримтын алдагдлаас ин хамгаалсан байна. Энэ баримт гэдэг зүйл маань таныг хамгаалах энэ тухайн байгууллагыг хамгаалах маш гол хэрэгсэл байгаа. Одоо энэ жишээ хоёр дээр тэр нь тодорхой гарна. Түүхийн маргаан гарч болно. Өдрийн маргаан гарч болно. Өдрийн хяналт шалгалт орж болно. Аудит хийлгэж болно. Энэ бүгд зэрэг энэ бүх үйл ажиллагаануудад цаасан баримтыг шалгадаг. За энэ шүүхийн маргаантай холбоотой энэ мөнгөн туул гэдэг нэг одоо хэдэн одоогоос хэдэн жилийн өмнө нэгтлэн бодогч юм гэдэг ингээд шүүж байгаа тохоо ингээд хичлэг байгаа. Тэрэн дээр миний баримтууд те бид нар баримтаа үзүүлмээр байна, үзмээр байна. Баримтаа үзэж хагаад би юу буруу хийсэн бэ? Тэрнгээр та нар намайг улаалгах те би юу ч буруу хийгээгүй, хуулийн дагуу хийсэн гэж. Тэр нэгтлэн бодогч хүнд байгууллагын хамгаалах, өөрийн нь хамгаалах тэр зүйл бол яахааргүй энэ цаасан баримт байна. За дараагийн 2 дугаар хэсэг рүү орцгоё. 2 дугаар үсэг хэдэн жил хадгалах вэ гэж. Нэгтлэн бод бүртгэлийн тухай хуулийн 11-р зүйл чинь. За энэ дээр байж байна тий. Аж ахуй нэгж байгууллага нэгтлэн бод бүртгэлийн баримт болон санхүүгийн тайланг архивын албан эргэлтийн тухай хууль тогтоомжинд өөрөөр заагаагүй бол 10-аас доошгүй жил хадгална гэж байгаа. Тэгэхээр энэ архивын албан хөтлөлтийн тухай хууль гэдээ бас нэг тустай хууль байгаа. За энэ хууль байж байна. За ийм хууль 20 оны 4 сарын 24-ний өдөр батлагдсан. За энэ хууль дээр нь бас ингэ нарийн заагаад өгсөн байна. За энд юу гэж зааж өгсөн бэ гэхээр агуулга ач холбогдлоос нь хамаарад баримтыг одоо төрөлжүүлнэ. Байнгын буюу төр гэсэн хоёр янзаар одоо баримтаа төрүүлж хадгална. За байнгын гэдэг нь бол юу хэлж байгаа вэ гэхээр энэ дэлхийн төгсдөл тэр баримт хадгалагдана гэж ойлгох юм бий нэлээ. А төр гэдэгт нь болохоор одоо хэдэн жилийн хугацаатай 10 сартаа саяных 10 жилийн ч юм уу. Алан жилийн ч юм уу ингээд тэрийн архивын албан чиг хөтөлтийн хууль дээр тодорхой хэмжээнд зааж өгсөн байна хадгалах хугацааг. За 3 дугаар хэсэг рүүгээ орцгоё. За би энэ дээр зарим юмнуудын одоо яасан ба энэ стандарт нь ямар ямар зүйл байдаг вэ гэдгийг зааж өгсөн байна. За энийг ийш нь оруулъя. Энийг энэ хэсэгт оруулах хэрэгтэй юм байна. За ямар ямар бичиг баримт өгд юм бэ? Агуулга ач холбогдлоос нь хамаарад за энэ дээр ахурдчиж. За ингэж хадгалахтаа 1 оны 1 агуулгатай баримт бичиг 1 хадгаламжийн 1 нэгж гэж үзнэ. За энэ хадгаламжийн 1 хуулийн үг хэлдэг болохоор бас аюу хэцүү. Бид нар бол энийг юу гэж ойлгох вэ гэхээр 1 бор хавцанд үүснэг хадгаламжийн 1 гэж ойлгох юм байлээ. За тэр хадгаламжийн 1-ийн зузаан 250 хуц хүртэл байна гэж. 250 хуц хүртэл байна. За тэгвэл
250 хуудас хүрсэн чинь одоо 8 сарын баримт дундуур таслагдах болоод байвал яах вэ? Тийм тохиолдол гарвал яах вэ гэвэл одоо 8 сарын 13-наар 2 таслагдах гэдэг шүү дээ. 250 хуудас тоосон чинь 8 1 сарын 1-ээс 8 сарын 15 хүртэл 1 таслагдах гэдэг. Тэгэх юм бол 7 сарын 31 хүртэл 250 хуудас хүрэхгүй ч гэсэн 7 сарын 31 хүртэл нэг үд хадгаламжийн нэгж буюу нэг бор хатц болгож үдээд тэгээд он сараар нь 8 сарын 1-ээс 12 сарын 31 хүртэл юм уу тий дараагийн нэгж болгоод тэгээд тэрийгэ нэг бот гэж үзнэ гэж байгаа. Нэгдүгээр бот, хоёрдугаар бот гэдээ хоёр боттой байх нь шүү дээ. Нэг хадгаламжийн дэвтэр нь дотроо хоёр боттой. Хэрвээ 250 хуудасаас хэтрэх юм бол дотроо ботлно гэж байгаа байхгүй юу? За тэгээд энэ салбарын чагсаалт, үлгэрс чагсалын чагсаалт, байгууллагын чагсаалт гэсэн бас ийм ойлголтууд энэ хуулийн өрөөнд гарч ирж байгаа. За тэрийг нь болохоор товчилж бас бичдэг юм байна. Үүжээ, бэжээ гэдэг энэ байгууллагын чагсаалтын болохоор одоо нийтлэг байдггүй тэр баримтуудыг тухайн байгууллага нь өөрөө дотроо тушаал гаргаад ийм одоо баримтуудыг ингэж үзэн тэдэн жилээр хадгална гэдээ дотроо бас ингэж байгууллага дотор журам гаргасан байх хэрэгтэй юм байна. Салбарын чагсаалт гэдэг одоо жишээлбэл санхүүгийн салбар яах юм, боловсролын салбар нь яах юм, өвлөрсөн чагсаалт гэхээр бас энэ тустай юм чагсаалт байгаа. За тэгээд дараагийн ойлголт нь юу вэ гэхээр байгууллагын үйл ажиллагаанд үүсэх удирдлагын нийтлэг баримт бичгийн хадгалах хугацааны үлгэрчсэн чагсаалт гэдэг ийм журам байна. Энийг авч үзэх хэрэгтэй байна. За баримт бичгийн стандарт 2021 онд ингээд батлагджээ. Энийг үзэх хэрэгтэй байна. Байгууллагын архивын нийтлэг журам гэдэг энэ хуулийг бас үзэх хэрэгтэй байна. Албан хэрэг хөтлөлтийн журам гэдэг 2020 онд гарсан юм журам байна. Энийг бас үзэх хэрэгтэй байна. За тэгээд онсар дугаар ач холбогдлоор нэрмэлдэгэ гэж байна. А хориглох зүйлүүд нь тавуг юу нэг ашиглахыг хориглдсан юм байна. Яа тэгэхээр тухайн баримтыг салгаж аваад одоо цахим хэлбрээр авах ч юм уу бас ингээ ашиглах хэрэг гардаг юм байна л. Тэгэхээр наацсан баримтыг болохоор авах тухайн баримтын одоо цавгийн салгана. Тэр цавыг салгахдаа ямар техник ашиглах вэ гэдгийг тухайн цавнаас нь хамаарч одоо шууд нүдээр хараад мэдэхгүй учраас тэр мэдээллийг заавал бүгэлсэн байх ёстой байд юм байна. Ер нь бол цаваа ашиглахыг зөвшөөрдөг юм байна. Скотч хэрэглүүлдэг юм байна. За би бол одоо яаж вэ цаваа ашиглалал скотч хэрэглэл ерөөсө дандаа буруу яваад байгаа юм байна. За баримт нь тухайн тогтсон шипертэй байна гэж байна. Хадгаламжийн нэгжийн нүүр байна. Тэр нүрийг гараараа бүглэн гэж байна. Би бол одоо компьютероор хийгээд л наачдаг. Энэ бол бас буруу болоод байгаа. За баримтаа дугаарлна гэж байна. Уучлан бол бид нар бол яадаг байсан бэ гэхээр бид нар сургуульд энийг ерөөсө заадгүй хууль тогтоомж урам гэж ерөөсө батгдсан юм ерөөсө байхгүй байсан. Баа хиний дор тэр хүн дадлаг хийсэн тэр хүнээ тусламжтайгаар практик маягаар одоо ингээд сураа явьчихсан тэр бүх зүйл мань одоо бол ингээд стандарт харахгүй шаардлага ханахгүй болсон учраас би та бүхэнд одоо үзүүлж чадахгүй байна. Одоо миний бүх зүйл одоо буруу байгаа учраас тэрийг одоо дараагийн үндэ буруу юм зааж өгөөд за тэр хүн мань бүр маш их буруу одоо замаар будаа тэгээд боцохтой шороот их болчих гээд байгаа байхгүй юу. Нөгөө үдс байрда буцаад задлаад стандартын дагуу болох ихэр бүх ажил тэр буруу юм хүнд зааж өгмөөргүй байна. За би болохоор улаан балаар ингээл дугаарлаа гэсэн чинь үгүй. Балын харандаа баруун дээд буланд нь дээд баруун талаас нэг нэг санжийн зайтайгаар дугаарлах хэрэгтэй байд юм байна. Товьёог заавал үлдэнэ гэж юм. За дөрөвдүгээр хэсэг рүү оръё. Дөрөвдүгээр хэсэг маань болохоор хэрэгцээтэй сайтууд болон тусламж авах их сурвалжууд гэж байгаа. За төрөүний одоо за архив бичиг ийм хууль гэдэг энэ баг хуулиуд аа энэ журнууд бол ерөөсөн интернет дээр ингээд дүүрэн байж байна. Энэ за энэ нэг нөгөө байгууллагын үйл ажиллагаанд үүсэх удирдлагын нийтлэг баримт бичгийн хуцааг үлгэрчилсэн чагсаалт гэдэг нь энэ ямар бичиг баримтыг ямар юугаар хуцаагаар хадгалах вэ гэдэг. Тэгээ энэ болохоор формат нь ийм уншихад айгүй хэцүү юм байлээ. За тэгээ би Facebook-гээс хайсан чинь энэ очир бол сургалтын төв гэж энэ хүний пэйж дээр ажилладаг пэйж дээр энэ номноос авсан зураг байлаа. Энэ ном байгаа юм байлаа. Энэ ном нь 100,000 гэдэг гинэ. Тэгэхээр энийг бол бас аваад үзчихвэл зүгээр юм байна. За энэ бол хүн болохоор сайхан сэтгэл гаргаад
энэ ном өөрийнхөө одоо энэ номносоо зургийг нь аваад ингээд оруулсан байна. За энэ баримт үүдхээс жагсаалт бас оруулсан байгаа юм л да. Ийм үддэг ийм тусгай төмөр дотор ингээд баримтаа тавьжгаад одоо үүдэх дарааллыг ингээд заагаад бүр ингээд оруулсан байна. За ингээд нүүр хэсэгт нь ингээд ингээд те. За гэхдээ бас энэ яг журма нөгөө архивын ха шаардлагыг хангаж гэнэ үү гэдэг. За энэ одоо нэг архивын стандартад 250 ширхэг хуц байна. За хадгаламжийн нэг зэн зузаан 4 см за гэж заасан байдаг гэдэг ингээд ингээд өөрөө хуврын гэж битсэн байна. Гэтэ энэс бүр нарийн болсон байна энэ шинэ хуйлууд гараад. За ингээд 3 юм уу 4 үднэ гэсэн байна. Гэхдээ энд бол 1.5 см зайтай дээрээсээ те дээрээс доороос 1.5 см зайтай 4 юм уу 5 нүхлэн нэгдсэн байсан. А миний ойлгосноос 3 юм уу 4 нүхлэн гэж байгаа. Тэгэхээр нөгөө журмаа сайн харна гэсэн үг шүү дээ. Стандарт. Стандарт гэдэг нь одоо хаана байна? Энэ байна. За энэ стандарт нь болохоор ингээд бодлоод авч болох юм байна. 13900 төгрөгөөр ийм стандарт MN-с 5142-2021 гэсэн энэ баримт хэмжээний баримт бичгийн ингээд стандарт байгаа. Энийг яг танилцж болох юм байлээ энэнгээр нь. Тэгэхээр энэ чинь ийм юутай. За одоо энэ нөгөө нүүрэн дээр нь байх юуных нь ийм бас юу байна, тэмдэг байна. За ингээд энэ дээр нь бүх юм энэ 10 уцтай юм байна л та. Ийм байна. За ингээд энийг ингээд та нар ингээд үзнэ. За одоо би болохоор энэ хүний юунд би тэр номных нь хэсгээд үзүүлэх гээд байгаа. Номн дээр юу юу заасан байгаа. За ийм баталгааны ууц ардаа юм байж ах хэвээр байна. За ингээд анх шинэ баримтуудыг болохоор яах вэ гэд те. Энэ болохоор байнгын хоо байхгүй те. За тэгээд нэгдсэн бот португалийн тайлан гэж байна. Тайлан тэмцэл юм бас байнгын. Байнгын гэдэг чинь энэ дэлхийн төгсөл байна. Байх ёстой л гэсэн үг. Болж таарч байна. За уучлаарай ханих гад байна. За. За ингээд эн чинь нэлээд олон хуудас байна. Одоо жишээлх юм бол би ингээд бүгдийг нь яаж өгөх боломжгүй учраас та бүхэн өөрөө энэ Facebook дээр интернет дээр чинь харчаараа. Ерөөхдөө ингээд аудитын шалгалтад оруулсан, аудитортой байгуулсан гэрээ яах вэ те. Ингээд ерөөхдөө тэр журналыг яах вэ, хэдэн жил хадгалах вэ гэдэг ингээд бүх юм байж байгаа. Шатны бүртгэлийн баримт, касын баримт, банкны баримт, ордер, чекин дэвтэр, жагсаалт гэдэг ингээд иймэрхүү үнцүү өрөнгөтэй холбоотой цалингийн карт, ажилтнуудын карт, харилцалтнуудын харилцах данс гэдэг энэ 70 жил байж байгаа жишээтэй. За ингээд цалин үс олгох асуудлаа хайрцалсан алан бичиг гэдэг ингээд маш олон юм байна тий. Хөдөлмөрийн чадвар төр алдагстай даатгалын төж олгосон баримт энэ гэхэд 10 жил байж шүү дээ. За ингээд энэ хүн бол ингээд сайхан сэтгэл гаргаад бүгдийг ингээд оруулсан байна те. За энийг та бүхэн дэлгэрэнгүй үзүүлэн үзчих юм биз. За тэгээд Legal Info за энэ архивын үндэсний төв гэдэг газар маань сургалт явуулд юм энэ архив бичиг хэрэгтэй холбоотой. Энэ стандарт шаардлагыг хангаагүй байх юм бол бидний баримтыг юу гэсэн авахгүй юм бэ? Бид нар баримтаа 1 жил болгоод дараа одоо 21 оны баримт бүрдлээ гэхэд 21 оны баримт бүрдлээ гэхэд тэрийг стандартынхаа дагуу сайхан болгоод бүх юм юм дүрм журмынхаа дагуу үдээд архив төлөөлөл гэж өгдөг. За тэгээд архив маань ямар шаардлага хангасан баримт бүр анх сэрвэртэй автын бэ талхараа сургалт явуулд юм байна. Энэ 45 хоногийн сургалт явуулд юм байна. Тэгээд энэ нь зөвхөн санхүүгийн байрны биш ерөнхийдөө ерөнхий байдлаар байдаг гэж би ойлгож байгаа. Одоо байгууллагын гаргаж байгаа захирлын тушаал одоо усад байгууллагууд руу явуулж байгаа бичиг, албан бичгүүд те ирсэн явсан бичиг гэдэг энэ байгууллагад бичгээр үйлдэгдэж байгаа бүхий л зүйл дотоод дүрм журам юу гэдэг юм бүх зөүлүүдтэй хамааралтай юм сургалт байд юм. Энэ сургалтыг бас авч болох юм байна. За, стандарт имжилсэн үндэсний төв гэж энэ газар байна. Энд бас ингээд хандж одоо тодорхой хэмжээний ойлголтууд авч болно. За, сургалтын төвүүд байна те. За, сайн нэг очир болт ч юм уу, энэ magic choice ч юм уу. Одоо энэ
газруудаас сургалтаа авч болох юм. За түүний бас байгууллага бас байд юм байна. Энэ архив алан бэрэг хөтлөлт сургалт арга зүйн төв гэд ийм Facebook хаягтай одоо ийм газар байна л та. За энэ болохоор яаж байгаа вэ? Энэ зөвлөлийн туслах үйлчлэг үзүүлдэг юм байна. Өөрсдөө бичиг баримтын үдэж зэгцэлж өгдөг юм байна. Тэгээд тодорхой хэмжээний сургалтууд бас явуулдаг юм байна. За ингээд ийм хүмүүстэй ингэж холбогдож илүү дэлгэрэнгүй илүү одоо хууль ёсныхын дагуу мэдээлэл авах боломжтой юм шүү. Миний хувьд бол одоо хүнд заахаас илүү өөрөө сурах хэрэгтэй болчиход байна. За одоо тэгээд хамгийн сүүлд нь өөрөө яаж хөдөлж байгаа одооныхоо одоо зүйлийг одоо танилцуулъя гэж бодож байгаа. Тэгэхээр энийгээ би утсаараа бичнэ. Тэгэхээр энэ бичлэгийг болохоор энэ хүртэл таслаад тэгээд энэ 5 дугаар хэсгээ тусдаа нэг бичлэг болгоод оруулъя. За энэ хүртэл үзсэн баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье.